Үндсэн хуулийн цэцэн 2020 оны 5 дугаар сарын 13-ны өдрийн 4 дугаар дүгнэлт. Ажлын хэсэг голын ширэнцүү. Монгол улсын их хурлын 2014 оны 64 дугаар тогтоолыг батлахдаа үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хэн шийдвэрлсэн тухай. Монгол улсын үндсэн хуулийн цэцэн дунд суудлын хуралдааныг үндсэн хуулийн цэцэн гишүүн одоо ир даргалж үндсэн хуулийн цэцэн гишүүн Солонго, Туулхүү, Намзад дурж Баясгалан нарын бүрэлдэхүүнтэй хуралдааны нарийн бичгийн дараагаар мөнх гэрлийг оролцуулан үндсэн хуулийн цэцэн хуралдааны танхимд хаалттай хийлээ. Үндсэн хуулийн цэцэн дунд суудлын хуралдаанд мэдээлэл гаргагч иргэн удаан жаргал Монгол улсын их хурлын итгэмжлэгцэн төлөөлөгч улсын их хурлын гишүүн Содбаатар нар оролцлоо. Үндсэн хуулийн цэцэн дунд суудлын хуралдаанаар Монгол улсын их хурлаас 2014 оны 10 дугаар сарын 24-ний өдөр төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлогын хэрэгжилтийг хангах зарим арга хэмжээний тухай 64-р тогтоолыг батлахдаа Монгол улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсгийг зөрчсөн эсэх тухай маргааныг хянан хэлэлцлээ. Үндслэл: Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалд зааснаар эдийн засгийн аюулгүй байдлын хүрээнд эдийн засгийн олон тулгуурт оновчтой бүтцийг бий болгох, хөрөнгө оруулалтын тэнцвэртэй бодлого явуулах, санхүүгийн салбарын аюулгүй байдлыг баталгаажуулах, эрчим хүч, эрдэс баялагын болон гадаа тудлаа интеграцийн асуудлаар оновчтой бодлого баримтлах талаар зааж, тус баримт бичгийн 3-2-1-4-т дэд бүтцийн салбарын хөгжлийг үндэсний аюулгүй байдлын шаардлагад нийцүүлж, хөрөнгө оруулалтад эдийн засгийн үр ашгийн шалгуур, ашгийг шалгуур болгоно. Төмөр замын сүлжээг байгуулахдаа Монгол улсын үндэсний ашиг сонирхлыг эрхэмлэнэ гэж тусгасан байна. 2. Төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлогын хэрэгжилтийг хангах зарим арга хэмжээний тухай тогтоолын төслийг Монгол улсын засгийн газар өргөн мэдүүлж, Монгол улсын их хурл хэлэлцсэн батлахдаа холбогдох хууль тогтоомжийн заалтыг баримтлаагүй нь Монгол улсын их хурлын тамгын газраас 2020 оны 15-4-438-12 дугаар албан бичгээр ирүүлсэн уг тогтоолын төсөл үзэл баримтлал танилцуулах төслийг хэлэлцсэн улсын их хурлын чуулганы нэгдсэн болон холбогдох байнгын хорооны хуралдааны тэмдэглэл зэрэг баримтуудаар нотлогдож байна. Монгол улсын үндсэн хуулийн цэцийн дунд суудлын хуралдааны явцад улсын их хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгч улсын их хурлын гишүүн Содбаатар дээрх зөрчлийг хүлээн зөвшөөрч холбогдох тайлбар гаргасан болно. Үүнээс үзэхэд үндэсний аюулгүй байдал, нийгэм эдийн засгийн чухал ач холбогдол бүхий асуудлыг шийдвэрлэх, төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлогын хэрэгжилтийг хангах арга хэмжээний тухай тогтоолын төслийг засгийн газар өргөн мэдүүлж, улсын их хурл батлахдаа холбогдох хууль тогтоомжийн заалтыг баримтлаагүй, мөн засгийн газрын танхимын зарчмыг алдагдуулсан үндсэн хуулийн зөрчлийн шинжийг агуулсан байна. Монгол улсын үндсэн хуулийн 64-р зүйл, 66-р зүйлийн 1-р хэсэг, мөн зүйлийн 2-р хэсгийн 1-р заалт, үндсэн хуулийн цэцэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 31, 32-р зүйлийг тус тус удирдлага болгон Монгол улсын үндсэн хуулийн нэрийн өмнөөс дүгнэлт гаргах нь. 1. Монгол улсын их хурлаас 2014 оны 10 дугаар сарын 24-ний өдөр төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлогын хэрэгжилтийг хангах зарим арга хэмжээний тухай 64-р тогтоолыг батлахдаа Монгол улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсэгт арчилсан ёс, шударга ёс, эрх чөлөө, тэгш байдал, үндэсний өвнөгдлийг хангах хууль дээдлэхийн төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөнгөд заасныг зөрчсөн байна. 2. Монгол улсын их хурлын 2014 оны 10 дугаар сарын 24-ний өдрийн төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлогын хэрэгжилтийг хангах зарим арга хэмжээний тухай 64-р тогтоолыг үндсэн хуулийн цэцэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 32-р зүйлийн 4-р хэсэг заасны дагуу 2020 оны 5 дугаар сарын 13-ний өдрөөс эхлэн төдгөлзүүлсвэ. 3. Энэхүү дүгнэлтийг үндсэн хуулийн цэцэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 36-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу хүлээн авснаас хойш 15 хоногийн дотор хэлэлцэж хариу үйлхийг улсын их хурлд уламжилсвэ. Даргалагч Одбаяр гишүүд Солонго, Туулхүү, Намзад дурж Баясгалан. За, анхаарал хандуулсан баярлалаа.